Ойлоо биш эсвэл. Шурагч чи өрчин тэгэд юу болсон юм? Ботхоос ч амжигтай. Буун дуу хангнаад л ямар аймаар байсан гэж. Айрам тийм юм болж байгааг би л мэдэхгүй юм байна. Анги удирдлагуудыг бүгдийг аваачаад цаглагт хийчихсэн байна. Тэгэд анги ото удирдлахгүй юм аа? Харин энэ талаар ч би чамтай ярих гэж ирж байна. Ангиг хурц хэрэл нөгөө шин зэрэг төвдөө хоёр чинь би удирдан чи удирдан гэд бүү юм болж байгаа сургалтай байна. Бош ма ямар аймар юм бэ? Гэхдээ би чамд юу нэгнаас л хэлсэн биз дээ. Энэ зэргүүдээс хол байгаарэ. Битгий ойртод дотнсоор гэж хэлсэн штт. Одоо харин битээ ойртож холбогдоор заа юу? Захирагчиг саглагт хийчихэж байгаа хүн чамааг бол хөнгөхөн дөнгөчж мэдэн шүүхэй. Би ийм зүйл олно гэж мэдээгүй. Тэгвэл одоо бүгдийг нь буцаахад хэвэнд нь оруулчих болохгүй юу? Тэрч. Миний мэдлээс гарч байгаа байл. Тэгэх. Би зэргээ салагтаад чамаг нутруугаа авч яваад аартаа танилцуул. Тэгэд шинэ гэрвэр чи яах вэ? Юу ч болж исэн. Би чамтай хамт дэрэгт ч юм бэ. Би энэ үгийг сонсох гэж ирсэн. Хүн хийснээсээ буцдгүй үст. Цэрэг хүний ясаар тангарлаа. Нэг л муу савин татаад. Шинэ коуд, сурч өгсөөд!